Утстай мэдчилгээ онлайн радио хүлээмж сонсож байгаа. Ирхэм сонсогч та бүхэндээ энэхүү сайхан өрөө мэндийг хүргэе. За, зэргийн баярыг тохиолдуулаад манай радиогоор дамжуулан сэр болсод ажиллаж байгаа хайртхан оюун баттай зориулан хайртхан өнөрцөг охин Эрдэн Дулмаа хоёроос нь мэдчилгээ илгээсэн байна. За, ингээд илгээсэн мэдчилгээг нь та бүхэндээ дамжуулж өгье. Юуны өмнө чамда энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн Эрд зэргийн баярын мэндийг хандаа хүндэтгэн хүргэж байна. Унхад толтойг гонхад сэргээдэг, дуулахад ойстдаг, дундрахад дүүргэдэг, ууралхад учралдаг, уйлахад харагддаг, өөдөлхөд баярладаг, өөлөөлхөд өмөрдөг, бүтээхэд дэмждэг, бүдрэхэд өвчтөг сайхан хандаа хязгааргүй хайртай шүү. Энэ хорвоод би чамтайгаа учирсандаа үнэхээр дэндүү их жаргалтай байдаг. Чи минь дэндүү сайн хань, дэндүү сайн ав шүү. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөлдөг. Хархан нүдэд үрийн заяага шүтэн дээдэлж, хамаг бүхнээ л битэндэ гэдэг. Чамаараа үнэхээр их бахархаж явдаг шүү. Харигаа орлоож, гамдааж байсан болоочлаарэ. Чамаагаа маш их санаж байна. Хурдхан чамтайгаа уулзах хүсэж байна. Хандаа хязгааргүй хайртай шүү чамдаа. Цэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэдэг. Дуучин баясгалынгийн дуулсан зөвхөн чамдаа хэмээх сайхан дууг хандаа зориулсан байна. Ингээд хамтдаа дуугаа хүлээн авсан сонсоод эргэж толбогдъё. Хэсэг зовлонгийн жавар талхад олж, хээрийн салхи шиг ганцаардхад минь
хатамж болж хажууд минь төссөн ханмын чамдаан би дэндүү хайртай. Ханмын чи нэг насны минь нэрдэн нэмж гажирлаагүй хайр минь юм шүү. Насанд оршид намайг авэх наран адил ханмын нартыг хамт тоолох нэг насны хайр минь чамдаа эрт зэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэдэ. Хайрт хана өнөр цэцэг охин Эрдэн Долмоо хоёроос нь хамгаас хайрт хана хайрт аав Оюун Баттай хэмтчлэгийг бид дөнгөж цохирж дууслаа. За Оюун Бат маань энэ хөөмтчлэгийг хүлээж авч сонссон гэвэл хайртай хан руу голвогдоод баярлсан сэтгэлээ илэрхийлээсэй гэж хүсэж байна. Оюун Бат болон өнөс цэгийнхэн цаашдын амьдралд энэ хорвогийн хамгийн сайн цаг бүхнийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлсээ өргөж хөдөлмжтэй байхыг хүсэн эрэй. За та гурийн маань уулзах өдрөөс ойрхон байхыг хүсэн эрэй. Ингээд энэ хөөмтчлэгийг энд хүрээд өндөрлөж байна.